АСЕАН бол Аз, Европ хоёр тивийн харилцаа хамтын амжилтааг өргөжүүлэх зорилготойгоор 2 жил тутам явагддаг албан бус уулзалт яриа хэлцэл юм. АСЕАНд Европын 30, Азийн 21 улс нэгдээд байгаа. Өөрөөр хэлбэл манай гарагийн нийт хүн амын 62.3% буюу 7.1 тэрбум нь АСЕАНаар холбогддог гэсэн үг. Мөн дээрх улс орнууд дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 57.2%-ийг нийт худалдааны 60% эзэлдэг. 1996 оноос хойш Аз Европт биеийн төлөөлөгчд АСЕМ-ийн 10 удаагийн яриа хэлэлцээ дэд хэмжээний уулзалтыг хийгээд байгаа. Азийн Тайланд, Өмнө Солонгос, Вьетнам, Хятад, Лаос гэсэн 5 улсын нийслэл харин Европын Их Британь, Дани, Финланд, Бельг, Итали гэсэн улсуудад АСЕМ-ийн дэд хэмжээний чуулгангуудаар зохион байгуулагдаад байгаа юм. АСЕМ-ийн чуулганд оролцогчдоос хураам төлбөрийг авдаггүй. Харин дэд хэмжээний чуулганы зохион байгуулагч улсаар үйл ажиллагааны болон оролцогчдын зардлыг хариуцдаг. Тухайлбал АСЕМ-ийн 10 жилийн ам буюу 6-р удаагийн чуулган Финляндийн нийслэл Хельсинки хотод явагдсан. Энэхүү чуулганд гадаадын 2000 гаруй төлөөлөгчд мөн 1000 гаруй хөвлөмжөөр ихэнх оролцсон байдаг. Чуулганы болон түүний хүрээнд явагдсан арга хэмжээнүүдийн нийт зардал 13 сая орчим евро болсон байдаг. Өнгөрсөн 10 удаагийн дээд хэмжээний чуулганы түүхээс харахад хамгийн цөөн улсын төрсөн тэргуун цугласан 1998 онд Лондон мөн 2002 онд Данд болсон АСЕМ-ийн чуулган юм. Дээр хоёр чуулган тус бүр 25 улсын төрсөн тэргууд оролцсон байдаг. Харин 8 дахь удаагийн буюу 2010 онд Бельгийн нийслэл Брюссель хотод явагдсан АСЕМ-ийн чуулганд 48 орны төрсөн тэргууд оролцож байснараа хамгийн өндөр эрсдэлтэд тооцогдож байна. 2 жилийн өмнө буюу Италийн Милан хотод явагдсан АСЕМ-ийн 10 дугаар чуулганд 43 улсын төрсөн тэргууд оролцсон. Энэхүү чуулганд Европын талаас хамгийн олон удирдагчид цугласнараа онцлогтой. Тухайлбал Францын ерөнхийлөгч Франсуа Олланд, Германы канцлер Ангела Меркель, Оросын Холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Латвийн ерөнхийлөгч Андрес Берхенсис, Румыны ерөнхийлөгч Тариан Бесеску, Швейцарын ерөнхийлөгч Дидер Буркалтер нар оролцсон байдаг. Түүнээс гадна Европын улс орнуудаас Грек, Унгар, Ирланд, Итали, Латв, Люксембург, Мальт, Нидерланд, Норвеги, Польш, Британь, Испани, Словен, Швед, Их Британь зэрэг улс орнуудын ерөнхий сайд нар нь АСЕМ-ийн 10 дахь удаагийн чуулганд оролцсон байна. Монгол улсын хувьд 2006 онд АСЕМ-ийн 6 дахь удаагийн дээд чуулганы уулзалтын үеэр АСЕМ нэгдэж 7 дахь удаагийн буюу 2008 оны чуулганд анхудаа Монгол улсын төрийн тэргуун АСЕМ-д оролцсон. Харин АСЕМ-ийн 20 жилийн ам буюу АСЕМ-ийн 11 дахь удаагийн чуулганд аль аль улс орны төрсөн тэргууд оролцсон нь тодорхойгүй байна.